За сайн байцгаана уу. За 41 дэх удаагийн шалгалтын 3 дугаар хичээл рүү орж байна. За энэ удаа бид нэр сонгогч шалгалтын 11-аас 14 онш шалгалтын 40-42 дугаар асуултыг зөвхөн үзэх байгаа. За тэгэхээр 11-аас 14 дугаар асуулт болохоор энэ ерөнхий харилцан яриа сонсоод юуны тухай ярьж байгаа сонгох ийм хариулт байгаа бол 40-42 бол энэ зургт тууц зарлалын самбар зэрэг юмд очиж агуулгатай энэ текстийг үзээд энэ өгөгдсөн хариулт дундаас энэ таарахгүй байгаа энэ хариултыг сонгох ийм даалгавруудтай ийм шалгалтын асуултууд байна. За ингээд цөмөрөө цогтой үздэгэй. Даамын муоосе дэхэ марааго иссмника? Боги와 같이 알맞은 것을 고르십시오. 보기. 이 아파트에 살아요? 네, 5층에 살아요. 자, 어떤 선수샬트로가 이끌려다니? 이분들 아름네게스 아름드로도 아솔토도 이끌려 우측스타가. 자, 이는 아름드로 아름드로들 샬트 아솔토들로 나라 하릴세레 유니토가 열주가. ярьж байна гэдгийг сонгох, зөв хариултыг сонгох ийм асуулт байна. За, загварыг нь эхлээд үзье. Энэ и апате сараё. Нэ уучинэ сараё гэж юм тийм үү? Энэ байр намдэрдэг үү? Тийм ээ, таван дохорт амдэрдэг гэсэн ийм харилцан яриа гарч байгаа. За, хариултууд нь болохоор нэгдүгээр хэн жим гэр, хоёрдугаарт нь ёг гэж байна тийм ээ. Ёг метроны буудал, жүсөө, хаяг, тальёг ханги календар гэсэн ийм дөрو хариулт байна. Мэдээж харилцан яриа бол энэ байранд амьдардаг уу таван дохор гэсэн зөвлөлт гарч байгаа учраас энэ ямар нэгэн гэрийн тухай ярьж байна гэж ойлгож болох нэ. 11번. 안녕하세요. 김준호입니다. 반갑습니다. 저는 이지영입니다. 자, 11 руу ингээд оръё. Эрэхтэн ярьж байна. 안녕하세요. 김준호입니다. 반갑습니다. 저는 이지영입니다. 그렇죠? сайн байна уу? 나만 김준호 гэдэг. 바이르타 байна. 나만 이지영 гэдэг. 2 хүн уулзаж ярьж байгаа юм шиг байна, тийм үү? 자, 하루틀트 нь болохоор 1-р хэн ирэм, нэр, 2-р дугаарт нь кажуу, гэр бүл, 3-р хэн чигөө ажил мэргэжил, дөрөвдөх нь сэнгэл, төрсөн өдөр. За тэгэхээр өгөгдсөн хариултууд дундаас ирэм, нэр, өөрсдийнхөө нэрийг хэлээд хоорондоо танилцж байгаа ийм харилцан яриа байж ээ гэж. За, "Бангавсмида, баяртай байх, таатай байх" гэсэн үг байгаа тийм ээ. Чигөөб гэдэг бол ажил мэргэжил. За. 12번. "수박을 좋아하세요?" 네, 수박도 좋아하지만 포도가 더 좋아요. 자, 12로 орж байна. 자, 이 두 분이 얘기하죠. 수박을 좋아하세요. 수박 기득만 타르스입니다. 되게 타르스는 좋다요. 그치? 네, 수박도 좋아하지만 포도가 더 좋아요. 팀에 타르스는 좋다. 그치? 웃음 웃으면 일요 좋다. 그치? 팀. 그 다음 өгөгдсөн хариултууд нь болоо 1-р хэн чесу хүнсний дого 2-р хэн квайл жимс 3-р хэн кважа жигнэмэг 4-р хэн куги мах гэсэн ийм дөрвөн хариулт байна. За бид нар энэ чинь болохоор субаг буду гэдэг дандаа жимсний тухай ярьж байгаа учраас хариулт нь квайл жимс байх нэ гэж. За чесу гэдэг нь хүнсний дого квайл гэдэг нь жимс кважа гэдэг нь жигнэмэг тийм. За куги гэдэг нь мах байна. 13번. 동생은 몇 살이에요? 저보다 두 살 적어요. 자, 13. 자, 이렇게는 ярьж байна. 동생은 몇 살이에요? 두친 해진 나스다 왜 그러네. 저보다 두 살 적어요. 남아이 보도 2살 박 그치.
хоёр насаар дүү, надаас хоёр насаар дүү гэнэ. За, их хариултууд нь эхнийх нь нэг нь наи, нас, хоёрдугаар нь поно, дугаар, гуравдугаар нь налжа, он сар өдөр, дөрөвдүгээр нь шиган, цаг. За, асууж байгаа хүн хэдэн настай вэ гэсэн хариулж байгаа эмэгтэй нь хоёр насаар дүү гэсэн учраас энэ ч бид нэр насны тухай ярьж байна. Хариулт нь нэг наи нас байх нэ гэж. За, туслах нөхцөлөө энэ буудаа гэдэг бол юм үзэгдэл хооронд харьцуулан жишг үед энэ нөхцөлийг хэрэгэлдэг. Жишгэл хийх юм бол чоо буудаа тусаал чогоё. Надаас хоёр насаар дүү. Өнөр он ожээ буудаа чүүнгө гасмэдэ. Чүүнгө гатаё. Өчөлтрийг бодвол хүйтэн юм шиг байна гэж тийм. Нанан бум буудаа каорл тоож баамэдэ. Би хаврыг бодвол намарт илүү их дуртай гэсэн. Хоёр зүйлийг харьцуулаад тэрийг бодвол энийг бодвол гэсэн ийм утгатай нөхцөл байна гэж. За, шинээр орж байгаа үгнүүд нь чогда, буна, налжа гэдэг энэ үгнүүдийг шинжилгээ тавьчих хэрэгтэй. 14번. 서울에서 태어났어요? 아니요. 부산에서요. 자, 14. 자, 이렇게 쓰시면 서울에서 태어났어요? 세울 뜻으로 그냥. 아니요. 부산에서요. 우구에 부산. 그래서 이 하릴츠 얘기 하려. 자, 하릴트 뜻은 болохоор 1 дүгүрхэн нара, улс орон, 2 дүгүн хил, амралтын өдөр, 3 дүгүн яан, аялал, 4 дүгүн куян. Төрсөн нутг гэсэн ийм хариултууд гарч байна. Бид нэр үтсэн Соулээс Тэвонасаа төрсөн үү? Төрсөн газрын асууж ин тийм ээ. Тийм учраас зөв хариулт нь Куян. Дөрөвдүгээр хариулт байх нэ гэж. Тэвонада гэдэг боллоор төрөх, мэндлэх гэсэн үг байгаа тийм ээ. Хийл гэдэг нь амралт өдөр, Куян гэдэг нь төрсөн нутг гэсэн эдгээр үгнүүд байна. За, унших шалгалт руу орж байна. 40-42 таамал икку матчи анын гослог урашив шөө гэнэ. Тийм ээ. Дараах зүйлийг уншаад таарахгүй зүйлийг нь сонгоно уу, таарахгүй хариултыг сонгоно уу гэж. За, өгдөж байгаа зүйл нь болохоор график зургнууд байгаа. Зургийг хараад энэ зургтай таарахгүй байгаа хариултыг нь сонгох юм байна. За, эхний зураг нь энэ цагаагаарын тухай мэдээний зураг байна, тийм ээ. За, өгөгдсөн дөрвөн хариултыг нь үзье. Эхнийх нь 1. Гуанжуунын бига өмнөдө. Гуанжууд болохоор бороо орно, тийм ээ. Гуанжуунын бига өмнөдө. Соулы жийл топсныда. Сөүл хамгийн халуун байна гэж. Сөүл хамгийн халуун байна. Бусанын альшига хөрмнөдө. Бусан үүлэрхэг байна. Хөрийдэ. Үүлэрхэг гэсэн үг. А Чүнчонын альшига марксныда. Чүнчон болохоор цэлмэг байна гэж. За, зөв хариулт нь Соулы жийл топсныда. Энэ өөрөөр зөв хариулт гэдэг нь болохоор энд таарахгүй байгаа хариулт гэсэн үг тийм үү? Дээрх зургтээ таарахгүй байгаа хариулт нь хоёр дахь гоох хариулт байх нь соори жийл топсныда. За, хамгийн халуун нь болохоор Чүнчоногоо учраас Сэул бол халуун би хамгийн халуун газар нь биш байх нэ гэж тийм. За, Гуанжууд бороо орж байна. Гуанжууга бига өмнөдө. За, Бусанд үүлэрхэг байна. Бусан найшига хөрмнөдө. Хөрийдэ. Үүлтэй байна. Чүнчон цэлмэг байна гэж тийм ээ. Чүнчон анальшига марксмида. За. За, дараагийн зураг гарч ирж байна. Телевизийн мэдээ байх шиг байна тийм ээ. Телевизийн мэдээ байна. За, үздцгээе. Энэ хариултыг нь үздцгээе. Нэгдүгээрт нь Яваанын ньюс жоны хамнида. Энэ уран сайхны кино мэдээний өмнө гарна гэж тийм ээ. Мэдээний өмнө гарна. Драманын 1 цаг зондо хамнида. Энэ олон ангит кино 1 цаг орчим үргэлжилнэ. 1 цаг орчим гарна. 3 дахь нь болохоор ньюсн нь чоньог 8 шиг шижэг хамнида. Мэдээ болохоор орой 8 цагт эхэлнэ. 8월 7일 밤에 영화를 볼 수 있습니다. 8 сарын 7-ны өдрийн орой уран сайхны кино үзэж болно гэсэн ийм дөрвөн хариулт өгөгдсөн байна. За, тэгэхээр энэ дээр энэ телевизийн мэдээнд дэр таарахгүй байгаа хариултыг сонгох ёстой. За, бид нэг мэдээг үзэх юм бол нэгдүгээр хариулт Яваанын
뉴스 전에 합니다. 그래서 인 하루튼 주변 때문에 아 그때 20시에 뉴스가 있고 대모 어른석 밑에 가는 어른이근석 영화 여름 기차 전에 갔다 그때 그냥 어른이근석 가르침 때문에 그때 인 데이트 밑에 때 다르고 하루튼 이거를 또 하네. 자 보스토디 뉴스에도 드라마는 한 시간 정도 합니다. 아로에서 어른석의 어른 인 드람 기자단 그때 나가는 아 저녁 8시에 뉴스 시작합니다. 밑에 때 어른 차가 밑에 있는 게 지금 아 남산은 달라니 어들 8월 7일 금요일 마성가리트 약간 어른 차가니 그나 우주지 왔나 없어 이 말을 듣고 있나 자 뒤더라 인 허니 같은 관스 신일 үдэ нээж байна. Энэ тухай зарлал байна тийм үү? Энэ зарлалд таарахгүй хариултыг бид нэр сонгох ёстой. За эхний хариулт нь болохоор хан дал дуан сонмурл падал су исмида. 1 сарын турш энэ бэлэг авч болно гэж байна тийм үү? Бэлэг авч болно. 2 дугаар хонлоор 92-ын шиктагийн мөнөл ялжи ансмида. Бүтэн цай өдөр энэ гуанс ажилтгүй байх нэ гэж ажиллахгүй байх нь. Гуравтх нь өөхөөнөн кальбитангва бибимбабе капши гассмида. Өдөө сайн болохоор хавирхтай шүл нутгсан буда бибимбаб үнэн адилхан байна. За ужонэнэн нэммёнэл 5000 вонэ могэлс исмида. Өдөөс өмнө 5000 вонор хүйтэн гомн идэж болох нэ гэж. За хамбугшигтан гэдэгтэй хамбугшигтан зөв хариулт нь болохоор бид нэр 3 дугаар хариулт орж ирж байна тийм үү? Өөрөлд ёлдүү шижанэ модн менюга 5000 вонэмида гэж. 12 цагаас өмнө бүх хоол нь 5000 вон гэсэн. А хариулт энэ болохоор өөх үдээс хойно гэж орж ирж байна тийм үү? Тийм учраас энэ нь болохоор буруу хариулт байна гэж. Таарахгүй хариулт энийг сонгох нь тийм үү? За бусдад энэ үзэх юм бол чирүүл 1일부터 чирүүл 31일까지 선물을 드립니다. 1 сарын турш бэлэг авч болно гэсэн байгаа. За бүтэн цай өдөр амарнаа гэж тийм ээ. 22-ын шивнида. За хариултан дээр болохоор 22-ын шивтаны мөнөл ялжи ансмнида. Ажиллахгүй ээ гэж тийм үү. Ужонэнэн нэммёнэр 5000 вонэ мөгөлсө исмнида. Тэгэхээр яах нь вэ? Ёлдүү шижанэ. Модн менюга 5000 вонэмнида гэж гарч байгаа. За тийм болохоор бид нэр зөв хариулт буюу дээрх агуулгатай таарахгүй хариулт нь 3 дугаар хариулт өгөөн нь кальбитангва бибимбабе капшиг гассмнида. Адилхан. Үнэн адилхан гэсэн энэ хариулт байна гэж. За бид нэр шалгалтынхаа асуултуудыг үзэж дууслаа. За сонсогч шалгалтын 11-с 14 дугаар асуултыг бид нэр цугдсан. За энд боллоор харилцсан ярэ өрнөд тухайн харилцсан ярэ юуны тухай ярьж байна гэсэн энэ гол утгыг нь олж тавих ийм асуултууд байлаа. За тэгэхээр бид нэр ерөнхий энэ харилцсан ярэгийн сонсох явцдаа энэ хариултуудаа тулгаж үзээд ерөнхий гол зүйн бүтгэн хэрхэн таарч байна, үг хэлэх нь хэрхэн уйлдж байна гэдэг талаар гэж сайн харж хариултуудаа өгч явах хэрэгтэй юм. За мөн бид нэмэлт хэлцүүийн мэдээллийг бас ганц хоёр мэдээлэл өгсөн байгаа. А тэгэхдээ урд өмнө хичээлүүд дээр гарсан хэлцүүийн хэлбэрүүдийг энд авч үзээг болно. За уншралтын 40-с 42 дугаар асуулт болохоор энэ өгөгдсөн текст бол маш товч агуулгатай байна. Өөрөөр хэлбэл зарлалын самбар, зурагт ууц, өсөлт мессеж зэрэг иймэрхүү товч агуулгатай текст өгдөн. За нэг анхаарах зүйлтэй зүйл болохоор энэ өгөгдсөн дөрвөн хариулт дундаас тухайн тексттэй таарахгүй байгаа ийм хариултыг сонгох ийм даалгавартай юм аа. За энэ дээр болохоор анхааралтай хандах хэрэгтэй. За тэгэхээр бид нэр энэ товч агуулгатай ийм өсөлт тоогоор өгөгдсөн мессежүүдийг хэрхэн зөв тайлж унших вэ гэхээр тухайн өсөлт тоогоор илэрхийлэгдсэн он сар өдрүүд цаг хугацаа хэмж кинежүүдийг хамгийн түрүүнд олж харж явах хэрэгтэй юм. Тэгээд зөв хариултуудаа өгөхдөө сайн тулгаж харж ингэж ажиллах хэрэгтэй.